Түлшний шүүлтүр. Автомашинд ашиглагдж буй дизель түлш нь үйлдвэрлэгчийн технологи, тээвэрлэлт, хадгалалт зэргээс шалтгаалж төрөл бүрийн механик хольц болон устай холилдсон байдаг. Түлшний шүүлтүр нь дизель түлшнээс бүх төрлийн механик хольцыг шүүж усыг ялгах зориулттай байдаг юм. Түлшний шүүлтүрийн ажиллах хугацаа нь тосны шүүлтүрээс харьцангуй урт байдаг боловч шүүлтүрийн чанар маш сайн байх шаардлагатай. Бүрэн шүүж ялгах чадваргүй чанаргүй түлшний шүүлтүр ашигласнаар хөдөлгүүрийн ажиллагаа байнга доголдож, улмаар урт хугацааны турш дамжуулах системийг бохирдуулж, хөдөлгүүр эвдрэх нэг шалтгаан болдог.